Олон Улсын Валютын сан Монголбанктай хамтран арилжааны банкуудад шалгалт хийж байна. Шалгалтын дунд арилжааны банкуд хөрөнгийн үүсвэрийн дутагдалтай гэдэг нь тогтоогдох юм бол төр тэдгээр банкуудыг нэгтгэнэ гэсэн мэдээлэл олон нийтийн дунд тархжээ. Тэгвэл төр үнэхээр арилжааны банкуудыг нэгтгэх үү? Төр санхүүгийн доктортой байдлыг хадгалах гол зорилтынхаа хүрээнд эдийн засгийг хэвийн зээлжүүлэлт явж эдийн засгийн хөсөлтийг тэтгэхийн тулд банкуудыг нэмж бол хөрөнгө оруулж хэвийн үйл ажиллагааг нь бол хангана. Ингэснээр бол төр хугацааны тухайн банкнд хувь эзэмшээд дараа нь аажмаар бол тухайн банкны үйл ажиллагаанд хэвийн болоод докторжоод аяндаа бол төртэй хөрөнгө оруулалтаас бол гарна. Тэгэхээр энэ бол төрөөс бол зөвхөн мөнгөийг бол ингээд өрн тар хийж байгаа шинэ бол цэвэр хөрөнгө оруулалт гэдэг ойлголт байгаа. Хөрөнгө оруулаад тэгээд тэр хөрөнгө оруулалтаас бол